байдсан Германы шигшээг хэсгийн сүүлийн 3 дахь тоглолтод хэсгээсээ 1-р өрөөр гарахын төлөө Эквадорын шигшээгтэй тоглож байгаа маань. За зарим нэг зүгээр үзэгчдийн хувьд арын хаалга тэр ард харагдж байгаа алсын харагчин дээр ганц нэг хүмүүс суудсан их тогтоод ухтай үзэж байгаа байдал байгаа. За бус нь бол энэ талбай дээр өөрсдийнхөө боломжоор үзэж байгаа маа. За үзэгч та бүхэн их гоё зургийг харж байгаа бах. Бид бүхэн төрөөний яриад байсан нөгөө алсын харагч дээрээ суудсан байж байна. Тэгэд энэ гудмыг харж байгаа бах. Маш гайхамшигтай. Динуде. Алло! Шале!